Okay, hello everybody. Gerald, they come back. За тэгээд яг сүүлийн 1-2 сар бол таг алга болсон. Яагаад гэвэл Австрали яваа. Тэгээд хажуугаар нь жоохон ажил аялал гээд тэгвэл story хийж масан яг ингээд би дандаа private Instagram-да story хийсээр байгаа л ирсэн. Тэгэхээр энэ удаагийнхаа бичлэгээр яг юу ярих вэ гингүүд ер нь ярих ховж бол амар их байгаа заяа. Амар их. Гэхдээ энэ удаагийнхаа бичлэгээр би ирээд нүүр амар болоод одоо юу гэдэг миний өмнө ингээд явуултаар ирээд яхад бас нэг харшил гарсан байхгүй. Тэгээ би тухайн үедээ нөгөө нэг харшлын эмгэгт үзүүлээд ингээд яасан чинь atopy гэж гарч ирсэн. Тэгээ atopic dermatitis нь болохоор ямар нэгэн чиний хэрглэж байгаа нүүрний юм хом чинь ингээд бодисмоцноос ингээд савмаун янз бүрийн эсвэл нэг тийм далайн мэдгүй нэг ням бактери мэдгүй яг юуг нь мэдэхгүй юм заяа. Гэтэ ингээд харшил. Тэгээ тийм юмтай болоод ингээд яг амар хуурай хашаад байгаа. Хуурай хашаад ингээд арьс чинь жоохон ингээд хит хуурай хашаад задраад нэмэгрээд жоохон улаалттай нэг тийм шүү. Яг ингээд ойртой тарангууд яг энэ хэсгээр ингээд хуурай хасан байгаа хүзүүний ойр талаа яг нүүр хэсгэр заяа. Бими бол зүгээр. Гэтэ нүүр хэсгэр л ингээд амар харшил өгöd байгаа. Тэгээд ягаад ч юм ингээд аюу одоо Olivia гээд одоо beauty store гэдэг шүү дээ. Ингээд makeup, makeup янз бүрийн ингээ юм ингээд тэгээс миний юмнууд уруулын бодомод бүгдээрээ дуусчихсан. Тэгээ нэг ороод яасан чи амар гоё юмнууд харагдаад болдгоо бүр амар гоё харагдаад гэд. Тэгээ нэг жоохон хитэн юм авсан. Тэгээ стайза майзоогоос хөөрхөн жижиг сажигхэн юмнууд авсан. Тэр юмнуудаа үзүүлэх гэж байна. Би яг ингээ урдаа бүгд ингээ тавьсан байна заяа. За юунаас нь хэлэх вэ гэвэл за хавчаарнуудаас эхлэе. Би ингээд Австрали очоод хавчаарнуудаа бахан хайсараагаа дууссан бүгдийн бүр ингээд амар алга болсоор байгаа. Миний хавчаарууд амар цөөх үлдсэн. Тэгээд би хідэн хавчаарууд авсан заяа. Нэг болохоор ийм хөөрхөн хавчаарууд байна. Хөөрхөн. Тэгээд ийм хавчаар авсан байна. Ингээд задлаад ингээд юу яагаад чи заяа. Туршаад ингээд хэр харагдсан мэдхгүй задлаад хогнуудыг хаяхаар болгоод явчих. За энэ хогнуудаа ишэл тавьчихаас. Аюу хөөрхөн өнгөнийг харалтай. Би тэг ер нь дандаа гэгээлэг өнгө юмнууд авах гэж чиж байгаа яа. Тэгвэл ингээд бараа өнгө юмнууд миний царайг бараалгаж харагдуулаад байгаа болохоор тэгсэн. За чи ингээд зүүж үзье. Цармын энэ тогтох юм уу миний үсэн дээр? Тогтохгүй л үгүй. Хөөрхөн. Тэ мэ? Тэр үхэн тэндээ. За юу ч гэсэндээ эднүүсийн бүгдийн сууглаад ингээд хөөрхөн нөгөө юуныхаа саунд хийхээр болгоод ингээд тавьчих. За энэ минийг бас хөөрхөн туршиж үзье л та ямар шарагдах нь. Жохон дарахад хэцүү юм байна. Миний ус хөөрхөн ургацсан байгаас тэ гиснээс. Аюу хөөрхөн ургацсан. Энэ хаах одоо юу гэдэг доошо хавчихад жоохон хэцүү дарагддаг юм байна. Энэ юм хөөрхөн хавчааруудтай боллоо. Өөрхөн цэвэрхэн л харагддаг юм байна. Тэ. За ингээд нэгийг нь хавччихээ үзье. Окей. Тэг хүсбсэн хөргөн боогод үүн хөөрхөн л тийм. Яг одоо миний ус жоохон царай мараа жоохон байгаа болохоор ингээд хайчи заяа. Хөөрхөн надад бол энэ таалагдаад авсан. Хүүхд шиг. Тийм ээ. Ингээд нэг 8 ширхэгтэй хавчаар авсан байна. Нэн хаваа шилж. Дараагийн хавчаар болохоор ийм хавчаар. Би Австрали явахдаа нэг ийм хавчаар авсан чинь тэгээд ингээд хуглаад дууссан. Ягаад чинь
Би юмдаа юу гамгүй штэ. Ер нь жижиг сажиг юмудаа байн хайж гээж явж идэг. Ямар сандаа сүүл уцаа яад болох вэ? Тэгээд нүдний шил хаяад. Нүдээ хайсан гээл бод та нар. Нэг нь далаа, хоёр шилтэй байхгүй. Нэгийг далаад хаяад нөгөөдхийг нь би тэгээд далжганж явж байгаад уйлж явж байгаад хайцсан байт юм. Тэгээд хаана тавьснаа санахгүй. Хөөхөн. Яг би жоо энэ тэндгүүл зүгээр та нарт харуулах гал ингэж авч байгаа болохоос ингэж сонио авчихгүй л дээ. За нэг юм байна. Би жоо царай алдсан үннийг хэлье. Одоо хамаагүй. Who cares? Та нар юм царай алдаж байгаа ш, тийм ээ. Гэтэ утахгүй гой царай оршно. Би тэгээ дасгал масгалаас хийгээгүй. Нилээн glow down хийсэн. Жохон махсуусан гэх юм уу? Махсуусан миний гизиг харах уу та нар? Намайг do not шоолох, окей? Яг өмнөх шиг амар тод гарч ирэхээ болчихсон. Би жоохон махсуусан энэ хамаар. Буцаад diet. Ер нь солонгос бол би айгу ингээд амар motivated, амар ингээд урам зоригтой, одоо ингээд мэдгүй амар ингээд ингэдэм юм гэж би өөрийгөө анзаарсан. Тэгээд дахиад нэг авчаараа. Энэ амар хөөрхөн Princess Wipe Joanne. Надад. Би эднүсийг юу аль дээр авсаахгүй тэгээд ийм бичлэг хийн гээд бодоод тэгээд ингээ амжихгүй явсаар гал яасан. Тэгээд инстаграмаар баахан хүмүүс бичлэгээ хийхгүй мөрцөн. Намайг бодож санаж явдаг байсан юм билээ шүү. Та нар үнэхээр баярлалаа. Ай. Төмөр. Эм хурмостэй. Харчин уу? Oh my god. Тэнийг илүү гараад байгаа хэсэгт нь зүүж үзье. На. Жохон хурх. Тэгээ энийг бол ингэ тавчаанууд бол ингэж бүгдийг ингэж зүүхгүй угаасаа. Зүгээр яг би та нарт харуулъя л гэж ингэж зүгээд байгаа шүү. Би өөр үл харагдаад байна. За юу ч гэсэн юм хөөрхөн авчааруудтай болсон байна. Жохон ингэж өнгөж байгаа зүөх баг. За дараа чи юм. Би миний уруулын бодгонууд ихэнх нь дууссан байсан. Тэгээд нэг ингэ надаа нэг юм улаан дуу юм шүү ягаамагаа өнгө юусоо зөгтөггүй юм бэлээ анзаараад ахаар. Тэгээд би нэг юм уруулын бодог авсан. Энэ дээр болохоор candy fitting tint join. За юу. Тэгээд туршиж үзүүлээд явчих. Энэ дээр тэгээ энэ минийг болохоор би өмнө хэрэгжилж исэн байхгүй юу? Тэгээд яг энийг бол хайцсан. Яг ингээд дуусгаж амжаагүй хайцсан. Тэгээ нөгөөх нь болохоор дууссан. Миний уруулын өнгөийг аягүй сайхан тодруулж байгаа сте. Ийм байна. Ийм тал хэлбэртэй. Энэ аягүй хөөрхөн. Энийг ийшээ тавьчих. Дахиад нэг өөр уруулын бодог байгаа. Тэр нь болохоор арай нэг жоохон хот өнгөтэй зөө. Энд. Пара. Ink Mood Glowy Tint гэж юм. Пара баба. Надад энэ ягаан нэг гэхгүй. Тэгээ та нарт ингэж яаж үзүүлнэ гэж бодоод би ерөөсө хэрэглээгүй байгаа. Хөрмөс. Одоо нэг үз.
Энэ баг энтэйг төстэй. Нэг сүртэй уруулаа будсан юм шиг харагдах байгаас. Ингээд надаа ингээд бүтэн уруулаа буддаг будагнууд ингээд амар тод юм юу ойл ч юм уу тийм будагнууд амар илийн харагдаад идэг болохоор би ерөөсөө дандаа нэг ийм шүү будаг авдаг. Бүтнээр нь будахгүй ингээд тойрог хэсэг нь жоохон миний өөрөө уруулын өнгөтэй. Тэгээд дотор тал нь ингээд ийм бол амар хөөр харагдаад байдаг. Тэгээд дээрээс нь дахиад уруултан дээр нэг плас юм авсан байгаа. My gloss. Хөөрхөн зэ доторх нь юм shiny. You guys see this? It's shiny. Oh my god. Харагдчихэв үү? Юм та. You see them. Энэ сав юу мөн юм хөөрхөн байгаас. За нэг үзье. Нэг жоохон гамнаж хэрэглэхгүй бол. Look at my oh my god. Нэр би Австрали яваад амар үг сурсан. Нэр нь болохоор oh my god гэдэг. Look at my lips, how glossy it is. Oh shit. Тэг жоохон батаматаг л ихсэн угаасаа анзаарч байгаачлаа. За дараагийн юм. Ер нь ингээ 3 уруулын юм авсан байна. Ийм 3 юм. Хөрөм гас. Нилээх мөнгө бол зарлахтсан. Тэг ядаж нэг хүүхэд байна да ингээд нүдний тэн мэн авъя гэж бодоод миний ер нь ингээд энэ тэн надад нэг ийм тэн гэдэг байхгүй юу? Би нэг хамгийн анх одоо юу гэдэг 16 таахта авч исэн. Тэ өөртөө. Тэгэд одоо хүртэл ингэж хэрэглэгддэг. Тэгээд би бас нэг амар нүрэ боддог болохоор нэг бас ингэ зарим нь бүтнээр байгаа. Гэтэ яг хөө энэ зарим нь баг дуусч байгаа. Тэгэж бодоод би айгуу гоё тэн хараад. Энэ дандаа бараа өнгөтэй байхгүй. Манай дандаа чи амар хүн дээр будаад байна гэд. Тэгээд би ингээд өөртөө өнгөлөг тэн авсан. First time ever since I was 16. Then unboxing. Then дотор юм үлдээгүй. Энийг нээлтээ хадаа харагдаж байна уу? Хөөрхөн тэнэ бастай. Энд дээр миний утас харагдаж байна. Нэг юм тэн. Хөөрхөн. Тэгээ энд нэг хөөрхөн багстай юм байна. Биний багстай гэж бодог байхгүй. Зүгээр л тэн л ирэх юм болов гэж бодсон чинь амар хөөрхөн тэн ингээд ирж байна. Тэгээд айгу хөөрхөн. Энэ минийг нас хуулт юм байна. За нэг нь хуулъя. Хүү эндээ толтой юм байна. Амар хөөрхөн толтой юм байна хүү. Хөөрхөн толтой. Би мэдээгүй шүү дээ. Эм хүр талтай байна. За юу ч нэг буцаагаа төрдөө наачи. Муухай болохгүй гэдэг. Айгу хөөрхөн. Багсан юм. Бэн заяа. За энийг түрийшээ тавьчих. Хайцгийн нийшээ тавьчих. Тэгээд ерөнхийдөө бол нэг юм тэн авсан. Би та нарт нээж үзүүлэх үү. Ия. Бүр ийм юмтай байна тайлбар бичихтэй. Харж гин үү? Хүүхэн гэгэл өнгөнүүд уустай. Энэ гураас бодвол миний өмнөхийг бодвол юм ягаан тод тийм өнгө биш. Натурал өнгөнүүд сонгосон. Гоё яана. Ай. Тэг. За юу ч гэсэн энийг тавьчих.
Дахиад авсан юм гэвэл яг энэ тэнэндээ зориулж нэг юм Bugs Daiso-гоос авсан. Жижигхэн хөөрхөн. Тэгээд ингээд астрал тахад бол миний царай бол үнэндээ амар болсон. Ядаж яах ингээд архлаа муудгах. Тэгээд юмнуудаас нэг хидэж уухгүй нэг тэмэршүү байсан. Тэгээд энэ уут мутаас нь салгаад явчих. Нэг юм байна. Энэ л хороо бас саяныхтай төстэй нэг юм багс байна. Яг би энэ багс-максны талаар ямар ч мэдлэггүй байхгүй. Яг юуг нь юунд нь хэрэгэлдэг, юуг нь яаж хэрэгэлдэг, ерөөсөө нэг тийм байхгүй. Зүгээр нэг юм олдож ирэвэл ингээд юм олдож ирэвэл ингээд ингэждэг. Тэгээд ерөн сүүлийн үед амар их хөөрхөн нүүр мөрний нэг тийм будаг модогтай болсон хичээс ингэж голдож ирсэн юм хүмийг нь аваад хэрэглэхгүй байгаа юм хүмийг нь аваад ч юм уу те. Энэ одоо юунд нь хэрэглэх нь ерөөсөө мэдэхгүй л. Тэгээд ийм бас байна. Тэгээд одоо би нэг судалнаа. Жохон мейкап нүүр царайндаа анхаарахгүй бол арай л биш ээ. Энэ одоо алим болгон ингэж өөртөө анхаарахгүй явах тийм ээ. За энэ бол лавдаг хүмүүсэг самундаг юм шиг байна. Тэгээд ингэж яадаг. Тэг. Ингээл би ч нэг самнах бараг хүмүүсэггүй дээ. Гэтэ хөөрхөн байгаас ийм сам автаага. Энэ болохоор ийм нөгөө нэг юм байна. Ямар юмд нь хэлэх юм би сайн мэдэхгүй л юм. Гэтэ одоо тэгээд хэдүүлээ нийлж байгаа сурж нэг мейкап бичлэг бас хийх байхаа. Энэ сам бас амар хөөрхөн. Girly. Make today the best day. гэж байна. Тэ. За эднүсийг буцаагаад эндээ хийх юм хийчихье. Тэгээс хөөрхөн юмтай болчлоо. За ингээд багстайгаа нийлээд хөөрхөн ингээд тэн маань тэгэхээр нэг урт тэн юу одоо багсан. Тэгээд нэг юм авсан байна. За дахиад нэг юм авсан юм гэвэл би бүр гороож би дандаа нарны зүсрэхэл одоо ингэ явчихдаг байхгүй юу? Нарны цэсээр л амьдэрдэг. Гадна талд нь крем ерөөсөө дүрхэхгүй төрлийн хүн байхгүй юу? Тэгэд энэ удаа нэг крем дүрхий гэж бодоод юм юу авсан. Энэ болохоор long wear ер нь foundation төрлийн Silky Stay long wear гинэ тийм энийг unbox хийцгээе хэлээ. Тэгээ би бас өөрийнхөө нүүрнийхээ ингээд арсны төрлийг мэдэхгүй бас буруу өнгө авцсан байж магадгүй гэж бодоод айгаад байгаа. Нэг юм байна. Харагдчихна. Гэн миний foundationтай болсон. Арай цагаат чиж магадгүй мэдэхгүй байна. Юу амгаач. Би энэ удаагийн явалтаараа амар хувцтай болсон, цүнхтэй болсон. Ард ингээ хальт харагдаж байгаачлаа. Миний дараах юм чигээр хийнэ. Энэ болохоор мэдгүй тайлбар нэг юм шиг байна. Features silky wear, blah blah blah, ingredients, da. Shades, vanilla, blah blah blah. За энийг яаж ч ингэж хайхгүйгээр хадгалчихъя. Мэдгүй энийг ингэ хадгалчихъя гэж юм яа. Дахиад нэг юм би энийг бол задлцсан заяа. Creme. Тэ Chanel-ийн All Day Comfort Flawless Finish бас foundation юм байна. Гэтэ энэ арай бордсон байж магадгүй. Мэдгүй би айлтаа хөрхийг л ингэж жоохон түрхэж ингэ хацар дээр түрхэж үзэж байгаа. За юм болох юм шиг байна. Шууд авцсан байхгүй. Тэгээ ер нь харж байгаачлан би бол хөөрхөн нилээ тийм авсан. Тэгээ мөнгө бол нилээ их өргөцсөн. Тэгээ ингээд энэ foundation надад түрхэх юм cushion motion тийм sponge дээр ерөөсөө байхгүй байсан болохоор би ийм жижигхэн юу авсан.
хөрмөөстэй. Тэгээд яг одоо энэ юмудаа хэрэглэн гэж авсан юм чи одоо хэрэглэн тэгээд ингээд яаж цэвэрхэн гэхдээ хамгийн гол нь арьсан амир юм хөөрхөн болгох хэрэгтэй байна юм. Хуур айсан юм шиг. Хуур айсан юм дээр чи явал жинхэнэ ингээд шороотой хутгалтцсан юм шиг илхийн харагдана. Тэг. Энэ бол спонж. Одоо пудернийх юм шиг. Хөрхөн хоёр хуруу орчхол юм шиг байна ингээд. Окей. Хөрхөн таглаатайгаа бас. Тийм хоёр төрлийнх. Энэ болохоор beautiful day. Энэ болохоор юм. Cute тоостой. Тийм хөрхөн савтайг нь авсан ягаад гэвэл ингээ муухай болчих магадгүй гэдэг ингээд хөрхөн юм жижигхэн таглаатай. Ингээд ийм байна. Тэгээд дахиад нэг юм болохоор бас ийм эндэгт бас нэг сам маа олохгүй бол бас асуудалтай санагдсан. Энийг бол мэдгүй юундаа хэрэглэх. Энийг би буруу юм авсан байж бас магадгүй. Энийг яаж хэрэглэхийг би мэдэхгүй байна. Энэ ихтэй нөгөө нэг юу лээ төвжигч мөнгөжигч юу лээ паудер эдэр гэдэг байх гэж би бодоод байгаа юм. Гэхдээ мэдэхгүй юм. Ингээд энэ самир хөрхөн зэн. За дахиад юу үлдсэн байна вэ гэхээр тэг. Заримдаа би нүрийнхээ ус устдаг байхгүй юу? Яагаад гэвэл ингээ батган ихтэрхий ингээ шаваад яг өснийх нь гүнд нь ингээ яагаад ингээ анзаараад байвал өснийх нь уг нь ингээ батганууд ингээ гарцсан байдгийг. Тэгээ тэрийг яаж байх хэсэгтэй гайгүй болох вэ гэмүүд би үсээ ингээ юм төрөх жагаад ингээ хусаад нүрийнхээ усыг тэгээд ингээ сайн ингээ юу ингээ юм төрөх яж бол аймаг гоё болдог байхгүй юу? Тэгээ ер нь тэгнэ гэж бодоод авсан. Энд чинь бас нөө хөмсгөл хусагч л та тэгээ яг хөмсөг eyebrow razor гэдэг энэ минь ингээ хөмсгөө тэгшилдэг. Тэгээ энүүгээр би авдаг юм аа. Энийг бол савыг бол хаяхгүй зүгээр дээд талын ингээл ураал тавьчих. Яа гэвэл энэ ч олон ширхтээ ингээд юм байна. Энийг ихэ тавьчих. Дээрээс би утсандаа наалт авсан. За энэ яг нэг сүртэй биш. Ингээд яг камер маань жоохон зурагдаад байгаа юм санагдаа. Авсан. Тэгээ хувцас хоёр нэгэд бас юм юу авсан. Миний хувцсны зарим нэг хэсэг нь жоохон ингээд юу яатсан байсан. Сүүлний хувцас ингээ юу лээ. Дэлгүүрээс Зарагаас юм авсан чинь хажуу талынхаа энэ жоохон сэтэрсэн байсан. Тэгээ тэрэндээ зориулж ирэхэд бол авсан. Тэгээ нөгөө нэг жижигхэн юуг нь хаашаа утсыг нь хаашаа тавьснаа би санахгүй байна. Тэгээд шүдний флос авсан. Тэгээд in van. Тэгээд my last thing болохоор what the fuck би lip liner гэж бодож авсан шүү дээ. Тэгэхээр чинь eyeliner гэсэн байна. Тэ яах болохгүй хаа. За ер нь туршиж үзье заяа. Энэ нь юу юм болоо? Энэ үзүүрлэгч юм байна. Хөөрхөн үзүүрлэгчтэй мэн хүү. За ийм байна заа. Би уруулаад жоохон ингэ яаж эсвэл нүднийхээ доогоор ингэж яа гэж бодоод авсан байхгүй юу? Ууг нь. За хэрвээ би уруулан дээр сайжруулахлаа. Яг дээд талын хэсэгт нь дуу талын хэсэгт нь ингэ жоохон уруулаа ялгаруулж харагдуулах гад тэглээ. Тэгээ зарим хүмүүс ингэж идэм блэ. Эцгүй би жоохон уруу хийгээд ах шиг байна.
Тэгэхгүй нэрэл нэг илгийн болчих шиг бол за яах. Гэтэ сурнаа хийдүүлээ. За тэгээд нэг юм авсан байна. Нүд мүдэ айлайнерчлал юм байна. Хөөрхөн бас хөөрхөн. Би юм байхгүй юу? Сая ингээд толгойг нь хуглаа ичлээ. Буцаад хийх юм мартаад. Ёо. Эдан чамар тулцсан юм аа. Ёо, яах вэ хорвоо чи. Хайрын. Тэний буцаагаад хэлбэржүүлнэ гэж байх бах та би. Хэлбэржүүлцгээе. Базаад. Ёо, ээжи. Ёо, би яагаад ийм юм бэ? Юм хэрглэж чадаагүй, үзээгүй, сураагүй нэгнүүгээрээ ялгарч байгаа байхгүй. За ингээд нэг юм бас ингээд яачлаа. Ингээд доошо хийж яагаад ингэж таглах хэрэгтэй байд юм бэ? Мэдээл авчлаа. За тэгээд ийм юмнууд авсан байна. Тэгээд энэ бас хөөрхөн урт бишлэг болчлоо. Тэгээд дараачуудаагаараа би яг энийг ашиглаад нэг мейкап ч юм уу янз бүрийн юм хийн гэж бодож байна. Тэгээд бүр болохгүй бол юу яана. Ингээд шинээр авсан хувцснуудаа танилцуулнаа. За юм. Тэгээд энэ ярих юмнууд маань дуусны дараагаас нөгөө нэг motivational айгуу нэг сайхан нөгөө нэг дасгал масгал хийдэг учрал руугаа эргээд орох байх. Тэгээ яг би жоохон өөрчлөгдсөн юм шиг санагдаад байгаа. Ягаад ч юм нэг амар яриа болохоо болцсон юм шиг нэг тийм байгаа. Эсвэл нэг юм энерги маань нэг жоохон багассан юм шиг. Гэтэ яг эргэн ирэхэд гоё байлаа. Тэгээд дараачихан бичлэг хүртэл түр баяртай. Дараа 7 хоногт уулзцгаая манайхан. Тэгээд хайртай шүү. Манайхан. Bye.